хамаар зүйл болно гэдэг. Ихэнх нь хутлаа болохоор бүр Монголын язгуур ирэх ашигт харшилсан хутлаар болохоор үчээрч хамаагүй мартмаар байдаг. Харин үнэн зүйл, ихэнх санмаар зүйлч бас бидэнд бий. Утгатай үг вэ хэмээн асууж болох юм. Энэ бол Монгол ялах болтугай гэсэн үг. Дорнохны латин хэл буюу эрдэн гэгээр бурханы номын хэлээр ийм өгүүлж буй хэрэг. Ухтан бол харжаад зингэр ивэх болтугай гэсэн төвд үгийг хэрэг дайны ухаа болгож олон монголчуудын эв нэгдлийн илэрхийлэл болсон 20 жил Монгол ялах болтугай гэсэн утгатай үг болгож зовирсон гэдэг. Үнэндээ одоогоос 99 жилийн өмнө байдал бидний бодож байснаас ч хүнд хэцүү байсан юм. Ангич, намч, жанжин, шугам гэхээсээ илүү Монгол ялхын төлөө, хоржид огийн төлөө богдын зэрлэгтэй өвөг дээдсэн нь мөн сунтай гаж зарим байсан юм. Ажлын гүйл явдал болоод өнгөрөх хүмүүс өөр өөрийн хороонд өгнө. Өөр өөрийн үйл явдал болохыг хичээ. Таний шүү, улс гүрний хувьд харамгүй дээ бидний хүнд өдөрдөж, хүн түүхийг энэ дахиад бас хаш. 1939 онд зүүн хил дээр болсон үйл явдлыг бид халах голын дайн гэж нэрлэдэг. Японочууд Номо хааны тулгуурлалт чиглүү, мөргөлдөөн чиглүү, шалтай юм биш гэж үздэг. Тэгвэл 1943 онд Ар Монголын 10,000 гаруй цэрэг таван замаар урагшаан давталж өөр Монголыг чөлөөлөв. Улмаар Богд хаанд Монгол улс дундад иргэн улстай. Бүтэн нэг жилийн турш түмэн газрын цагаан хэмээ хиллэж байсан гэвэл та итгэх үү? Үгүй ээ. Энэ тухай түүхийн сурах хүчтэй жишээ нь ганцхан өгүүлбэр бий. Ирэх чөлөөд хүндэг арчилсан бид ч юу бидний түүхэн шүү. Дундад улсын түүх бичлэгт бол энэ үйл явдлыг өкөр жилийн үүмэн буюу зах хязгаарын хэдэн хүүхдүүд өвөмлөгдсөн төдийд үзэж зүгээр нэг хөлийн маргаан жижиг мөргөлдөөн байсан мэтээр мартуулахыг хүсэл байдаг. Манай түүхэн болохоор таван замын байлдаан гэж нэрлэн гэхдээ өнөөх марксист арга барилаасаа санаагүй нам нар удирдагч өкөр монголчууд тусалсан Өвөр Монголын газар нутгт дээр болоод өнгөрсөн учраас бидэнд нэг их хамаатай зүйл биш хэмээн боддог шиг байгаа юм. Харин өвөр монголчууд бол богдын шар цэрэг бидний аврам чөлөөлөгч Шамбалын цэрэг байсан хэмээн дээдлэн. Энэ олон үзэл бодлын уулзвар дээр энэ түүхийг эргэн сөгж Эдний адил уухаалмаар байна.
Хувтанд Монгол Улс байгуулагдаад 2 жил өнгөрөөлөө. Дуурал тусгаар улс гэрийн төлөөх, уухай төрлөг халахын хавтгаагаас хайж, баруун тишийгээ төв, зүүн тишийгээ манж, урагшаагаа цагаан хэрэг тулт олон монголчууд оршин суугаа газар орон, уул усаан зурж, богд хаанд өргөн дагаар орж байлаа. Нийслэл хүрээнд өвөр монголчууд үерийн усаа дэх нүүдлэн нэрж, бичиг цэргийн эрдэнэ, монголын төрд зүлт гэж, хаантай бол хаантай, харцтай бол харцтай, улс шиг улс болоод байлаа. Яг үнэндээ дундад иргэн улсч гэсэн шин толгоор байгуулагдсан дотоодын үүмэн, самуунтай, юун монголчуудтай мантай байлаа. Гэвч энэ байдал удаан үргэлжилсэн. 1911 оны цагаакчин гахаа жилийн хувьсгалын үр дүнд Манж Чин улс Бутран өмнөж хоёр үндэстэн тусгаар төтөндөө зарлаа. Нэг нь Юань Ши хаагаар толгойлуулсан дундад иргэн улс, нөгөө нь Богд хаанаар толгойлуулсан бидний Монгол улс. Түүхийн энэхэн цаг үед цагаан хэрмээс хойш хэсэг газар олон улсын гэрээ ёсоор цэрэггүй бүс байлаа. Энэ цэрэггүй бүсэл чухамдаа Төв Азийн давчуухан орон зайд дайн дажингүй энх таймыг толгоох цорын ганц боломж байна. Гэвч дундад иргэн улс гэрээгээ зөрчиж эхэллээ. Цагаан хэрмээс хойш хөдөлдөг өөрөөр хэлбэл Өвөр Монгол бол дундад улсын салшгүй нэг хэсэг хэмээн үзэж Бээжин Монголын тал нутаг руу өнгөлдөж эхэллээ. Дундад иргэн улсын ерөнхийлөгч Юань Шикай урдан хугацаанд 70,000 цэрэг татаж Эх буу явган цэрэгээс бүрдсэн орчин үеийн зэвсэглэг бүхий армийг эмэгтэн байгуулж Маршал Ванг Хуй жанар үдэрдүүлэн Эх цагаан хэрмийн 5 хаангаар их хэмжээний цэрэг оруулан хөдөлгөв. Тэр бас нэг нууц даалгавартай. Дээ Вангийн өргөнд хатгалагдаж буй хувилаа хааны тамгыг ямар ч хамаагүй аргаар авч ирэв. Бээжинд Юань Ши Кай хийгээд хятад хүн хаан суухад тэр тамаг нэг хэрэгтэй. Юм үндсэн хувь юм бүгд найрамд тулсан. Юуны яг эсрэг богд хаан 5 замаар цэрэг ордууллаа. Жижиг уурайч гэсэн тул итгэл хэрэгтэй. Хорхоо хүртэл биеинд нь хүрэхэд айлтдаг. Олон хугацаанд 100,000 цэрэг татаж, 22,000-аар нь 5 хэсэг болгож хуваалаа. Энэхүү айрамд өчигдөрхөн, малчин, лам явсан олон жирийн монголчуудаас гадна. Сүүлийн хэдэн жил хятадын шинэ айрамтай амжилттай тулалдаж, асар их туршлага хөрөнгөлүүлсэн оролцсон тогтвортой аж, Баргийн Манлаван дамжин сөрөн, 100 дайнгийн насан аргажих, Цахрын гүйцэгэн хошууны Шандын сүмийн Шаврын Данзан, Дүнхэн даалам Хасваатар нарын хаал үзэж, хашиг суусан, асар туршлагатай баатрууд өдөрдөж явлаа. Хоёрдугаар зууны эхэн үеэс Манжийн шин засгийн бодлого хятад тариачдын төрөлд орон нутгийн цэргийн эрхтнүүдтэй монголчууд тулж баялдж эхэлжээ. Жишээ нь Оргосын тогтох тайч бол 20 гаруй цэрэг элсүүлэн 1902-оос 1906 он хүртэл 4 жилийн дотор 100 гаруй том жижиг тулгуудаар мөргөлдөө хийсэн бөгөөд ганц ч ялагдалгүй баригдалгүй баялдсан учир түүнд асар их туршлага байлаа. Тогтох тайч Богд хааны дагаж түүний албад болсны хой Монгол зэрэг уул, тал, хотод элсэн манханд хэрхэн тулгуудах талаар Цэрэг дайны бүхэл бүтэн стратеги боловсруулсан байжээ. Цагаан хэрмийн 5 хаалгаар нааш гарсан их цэргийг ухтаж цохов. Бага хүчээр их хохирол амсуулах. Өвөр Монгол аханд үсийн халуун дэмжлэгийг авах Өвөр Монголын нутаг дэвсгэрт буцах. Улмаар цагаан
хэрэмнээс наших гадар нутгийг богд хаанд Монгол улсын нутаг дэвсгэрт багтаасан. Энэ бол энэ дайны ариун зорилго байлаа. Гэхдээ хэний эсрэг тулалдна гэж? Хурдан буута, хагас механикцэн, орчин үеийн байнгын айрны эсрэг. Номсон, сэлэм, цахиур бүр, хагас хувас хурдан буута морин цэргийн хүчээр. Тэд юунд итгэж байваа гэвэл өнөөдрийн өндөрлөгөөс харахад маш сонирхолтой. Тэд маш дээрүүн байсан гэж хэлж байна. 2008 онд бид анхныхаа олимпийн аврагтаа болсон. Энэ үед баяр хөөргийг харсан хүн би өмнө нь монголчууд ингэж баярлж байхыг огт хараагүй. Богдхонд Монгол улсыг тунхлахад хүн малгүй, орхой шавьдгүй нэг ингэж баярлсан юм гинлээ гэж сонссон гэсэн бид. Богд хаан Оросоос тусламжаар аваад байсан зэвсгэрээ хангаж, цэргүүдтэй сосор ормын буу бүхий шар хадаг зүүж, сунтхийн эдэнц хайрлаад, бууны ам долоолгож, одоо таамрыг сун даахгүй, өгсөн ч сүнстэн шууд шамбалын орондоч нь хэмээн айлцэн.